Тийм илэн далангүй байгаад байгаа юм бол. Тэгээд надтай тийм байсанд баярлалаа. Тэгээд би бас тийм сайн хичээж чадна уучлаарай. Тэгээд үргэлжлүүлээд дүүгийнхаа эрүүл мэндийн төлөө, гэр бүлийнхээ төлөө залбирах болно. Тэгээ хүмүүсийн хэлсэн шиг чи үнэхээр сайн охин шүү. Тэгээд нөгөө Сара Ребека шиг 1000 хүний эх болоорой. Сүнсний эх гэж байгаа шүү дээ. Тэр чинь. Шууд шууд. За, окей. Окей. За. За ингээд юу нэм Зулаа чамд ингээд төрсөн өдрийн мэнд хүргэе. Би болохоор чамтай амар юу ч гэх юм бэ. Чамтай ингээд тогломоор амар санагдаад байхгүй шиг. Тэгээд амар амархан гомддог. Тэгээ гомдоосон ч гэсэн амар хурдан тайлагддаг. Тэгээд урд нь тэгээд яг юу хэлэх гээд байгаа юм гэх юм болохоор ямар ч байсан тэгээд урд амар гомдоочсон тэсээ хийдэх юм тэгээд гэнэт зүгээрээ зэ гэнэт гомдоосон тэгээ тэр уучлаарай юм тэгээ. Тэгээд бас чамаас бас нэлээ их юм сурч авсан. Бас хүнтэй их яаж харьцах вэ? Харьцааны талаар ч гэсэн бас чамаас их юм сурч авсан. Тэгээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ бас үргэлжлүүлэн ч гэсэн ингээд энэ газар ч гэсэн ингээд хамт байгаад ингээд бурхны өмнө ингээд хамт бэлтгэхдээ улам илүү сайн.